Тэгээ. Би. Би. За сайн байцгаа хүмүүс өчтөө ингээд зүү яриа ток шоугийн хамгийн нэг өгч байна. Зайг байна. Стример Риона орчихж байна. Сайн байна уу? Сайн байна уу? Аа сайн байна. Яг юм шиг. За би өөрөө л одоо айш мэрэгчл зэрэгчлэг болж амжилт өгсөн. Энэ жил төсөж ямар сургууль сурдаг вэ? Би 70-аас бол таарсан. Энэ амжилттай хамгийн зүв болсон. Энд сууж байгаа л энэ. Энд сууж байгаа. Яагаад ч юм бол. Босоо сууж байгаа ш. Энэ дөрөв. Тэгээд энэ төр гүнж болж ш. Энэ дөрөв ш. Яагаад ингэ зүв авах болохоо суугаад байна? Чамаас өндөр болох гэдэг. Emotional damage. Emotional damage.